2016 онд ч бид 63 судал Монгол Ардын нам аваад энэ бүх эдийн засаг санхүүгийн бүлхэл өөрийг бүгдийг нь хил болгоно. Үйлдэл хийсэн нөхдөдтэй хуулийн хариуцлага хатууд тооцсон. Энэ явдлыг дахин давтахгүй гэдэг зорилго тавиад ажилласан шүү дээ. Тэгээ хөгжлийн тухайн үед ч одоо улс 4-5 янзын төсөвтэй болсон байсан. Улсын төсөвс гадна Монгол банк нэг төсөвтэй, хөгжлийн банк нэг төсөвтэй, үн тогтворжуулах хөтөлбөр гэдэг нэг төсөв, бондууд гэдэг нэг төсөвтэй. Тэгээ энэ бүгдийг нь одоо сахилгын хариуцлагын хангана дахиж давтахгүй гэсэн хөгжлийн банкыг шалгасан, асуудлуудыг нь ил болгосон, нэр бүхэн этгээдүүдийг одоо тогтоосон. Тэгээ үүний дараа хариуцлага тооцоогүй. Хинтэй хариуцлага тооцсон. Харин улам үргэлжлүүлээд одоо ингээд дараагийн хүмүүс нь хувилдаад, хуваажтээд тэгээ бүр ингээд гааруулсан юм нөхцөл байдал шүү дээ. Бид нар хөгжлийн банкны тухай хуулийг өөрчилсөн шүү дээ. Энэ хуулийг л өөрчлөөд өгчих. Тэгэх юм бол одоо чин шударга сайхан болно л гэсэн. Тэгэл байхгүй. Тэгээ эхний асуудал бол одоо ингээд зарим хүмүүс би одоо гишүүн болохоос өмнө зээл авсан юм аа гэж яриад байгаа. Тэр бол ерөөсөө энд бол хамаарахгүй. Өнөөдөр улсын хурлын гишүүн юм бол, өнөөдөр гишүүнээ бүрэн эрх хэдлж байгаа юм бол тухайн хүн бусдаасаа давуу эрх хэдлэх нь хуулиар хориотой л байхгүй. Газар дээр нь очиод шалгаж гин, ийм гоё юм хийчлээ, ийм суртал хуулгын юм бол хэрэггүй шүү дээ. Хэрэв улс төрт нөлөө бүхий этгээдэл юм бол тэр бусдаасаа ийм давуу байдал хэдлэх эсгүй л байхгүй. Тэг бид нар хариуцлага тооцохгүйгээс болоод өнөөдөр ийм явдал явагдаад шүү дээ. Бямц цагт гишүүн хуулийн сайд байсан, бид нар зөндөө шахсан шүү дээ. Хуулийн хариуцлага тооц. Тэгээ өөрчлөө нэмд урчгойг тавьсан. Тэгээ нэмд урчгой яасан? Улам гаарсан биш тэр үед. Тэгээ үүний дараа одоо төрийн банкыг бас нэг ялангуяа одоо зөвхөн хөгжлийн банкны асуудал биш. Адилхан төрийн их үүсрийн тэнд одоо хэн давуу байдал эдэлсэн байна? Тэнд хугацаа хэтэрсэн зэйл хэд байна? Барьцаа өрөнгөтэй авж үгүй юу? Багцаа өрөнгө нь боддоор тооцсон байна уугүй юу? Зээлээ төрөлсөн байна уу? Зориултын бусаар ашигласан байна уу? Үгүй юу? Үүнд улс төрт нөлөө бүхий этгээдүүд оролцсон байна уугүй юу гэдгийг иж бүрэн шалах хэрэгтэй шүү дээ. Нэг шалах юм бол